За нэвтрүүлгийг олон нийтийн телевизийн 600-гийн студиэс үзэгч та бүхэнд хүргэж байна. Алсын хараат цуврал нэвтрүүлгээр Монгол улсын хөгжлийн урт хугацааны бодлогыг тодорхойлох шаардлага боломж гарч шийдэлтэй холбогдох асуудлыг хөндөж нийгмийн төлөөллөлүүдийн байр суурийг хүргэж байгаа. За энэ удаагийн хэлэлцүүлгээр аялал жуулчлалын салбар хөгжлийн нэг гол тулгуур мөн үү гэдэг асуудлыг хөндөх болно. За хэлэлцүүлэгт оролцогчдыг танилцуулъя. За улсын хурлын гишүүн байгаль орчин аялал жуулчлалын сайд Цэрэнбат. За Монголын аялал жуулчлалын холбооны ерөнхийлөгч Ган Төмөр. За Монголын боловсролын их сургуулийн багш доктор судлаач Амглан. За зам тээврийн хөгжлийн яамны ахлах мэрэгжилтэн Мөнх Насан. За улсын хурлын гишүүн аялал жуулчлалын лобби бүлгийн тэргүүн Тэмүүлэн. За академич доктор Дорж. За Монголын зочид буудлуудын холбооны тэргүүн Мөнх Батнар оролцож байна. За ингээд төлөөллөлүүдийн байр суурийг сонсъё. Ер нь манай улсын аялал жуулчлалын салбар эдийн засагт бодиттой нөлөө үзүүлэх боломж бий гэж үзэдгүү. За цаашдаа хөгжлийн урт хугацааны бодлогын нэг гол чиглэл салбар болгож тодорхойлох шаардлагатай гэж үзэж байна уу? За сайд эсвэл. За Монгол улсын эдийн засгийг одоо солонгоруулах ёстой гэдэг одоо бодлого Монгол улсын үеийн засгийн газар улсын хурлд байсан. Тэгээд энэ чиглэлийн нэг нь бол одоо сүлүүд төлхөө яриад байгаа бол аялал жуулчлалын салбараас бид одоо орлого олох боломж бидэнд байна. Дээрээс нь энд аялал жуулчлалын салбарт ажлын байр бий болох боломж байна гэж одоо үзэж олон ажлууд хийгээд явж байгаа. Тэгээд энэний дагуу бол бид аялал жуулчлалын салбарт одоогоор нь 3.1 дотоодын нийт бүтээгдэхүүний 3.8%-ийн салбараас олж байгаа. Цаашд энэ тоог бол 10%, 20% хүрэх одоо боломж бол бидэнд байгаа. Аялал жуулчлал бол одоо байгаль дэлтэй нэгдүгээрт одоо салбар гэж үзэж байгаа. Дээр нь бүс нутгийн хөгжлийг одоо бий болгоход бүс нутгийн одоо нутгийн ард иргэдийг ажилтаа орлоготой болгоход хамгийн тулгуур. Энэ утгаараа одоо бид нарт байгаль түшиглсэн соёлын аялал жуулчлал дээр ингээд төлхөө анхаарат явж байна. Цаашдаа чинь маань өргөжнө гэж үзэж байгаа. А ер нь аялал жуулчлалыг одоо тодорхой бүс нутгийн хүрээнд хөгжүүлэх чиглэл баримтлаж байна уу? Алисвэл одоо нийтлэг байдлаар бас салбараа хөгжүүлэх бодит болцоо бий. За нэгдсэн байдлаар бидний эхний ээлжинд бүсүүдэд хуваацсан байгаа. Баруун бүс одоо байгалийн аялал жуулчлал, зүүн бүс одоо түүхэн аялал жуулчлалын бүсгээд бид нар үтцсэн гад ханган аялал жуулчлал байгальд тулгуурсан говийн бүсүүд дээр одоо гээд ингээд чиглүүлээд явж байна. За энтэй уялдуулаад энэ чиглэлүүд салбаруудад энэ аяллалын маршрут дагуу хийгдэх хөрөнгө оруулалт нь одоо илүү тодорхой болж өгөн. Дээр нь энд хөрөнгө оруулах гэж байгаа хүмүүс ихтэйлтэй болж гэсэн. За энэ бүс нутагт ийм хөрөнгө оруулалтыг одоо олон улсын төсөл, мөн засгийн газар улсын төсвийн хөрөнгө оруулалтад хийгдэх юм аа. Тэгэх юм бол бид нар ийм ажлуудаа эхлүүлж явах ёстой маань боломжтой байна гэдэг ийм боломжийг олгож байгаа. За. За Ган Төмөр ерхийлэгч. Ер нь давхцуулалтгүй хэлэхэд бол Монгол орны өнөөдрийн өөрийнх нь байгаль соёлын нөөц боломж хүн ам дээр тулгуурлаад хөгжих ёстой хөгжлийн хамгийн гол салбаруудын нэг нь аялал жуулчлал гэдэгтээ бараг ихэнх хүмүүс санал нэг байгаа. А гэхдээ эдийн засгийн одоо хувьд нь авч үзэх юм бол аялал жуулчлалыг бол эдийн засаг, нийгэм, соёл, байгаль орчных нь эрэг үр өгөөжийг гаргах тийм нэгдмэл бодлого бол өгүүлэгдэж байгаа. Өөрөөр хэлбэл дан ганцхан нэг эдийн засаг гэдэг агуулгаасаа биш. Үүний төрөнд юу гэхээр Монголын өөрийнх нь нийт улс орны хөгжлийн өршөлдөх чадварыг хангах түшиг багнан аялал жуулчлалын салбар өөрөө байх ёстой гэж үзэв. Энэ утгаараа Австрал, Канад, Чил гих мэт уул уурхаан баялагийг аялал жуулчлалтаа хослуулан хөгжүүлж байгаа улс орнуудтай Монголын бодлогууд бол өршөлдөх бодлого нь өөрөө өршөлдөх. А хоёрдугаарт бол манай өрхийн үйлдвэрлэл нэг хүн амд одоо сая сайд хэлсэн нийтдээ 4 орчим дотоодын нийт бүтээгдэхүүнийг олгож байгаа гэж байгаа бол яг өрх жижиг дунд бол ялангуяа малчны өөрийнх нь олох орлогын хэмжээг нэмэгдүүлэх тийм бүтцийг бас анхаарах зүйлүүд байна. Урдгаард Монгол улс өөрөө дэлхийн соёлт гэхүү суурин эргэншилт улсын хөгжил рүү явж байгаа тохиолдолд аттракцион гэж ярддаг барьж байгуулах янз бүрийн зүйлүүдийг өөртөө хадгалж хөгжүүлэх аялал жуулчлалаар дамжуулж хот байгуулалт аялал жуулчлалаар дамжуулж шин соёлын үйл ажиллагааг хөгжүүлэх одоо майдер хот өөр одоо хинтэрүү гэсэн ийм чиглэлүүдийг яаж явуулах вэ гэсэн энэ бодлогууд бол өөрөө тус тустай гарч ирэх ёстой гэж харж байгаа. За амгалан доктор бид нар бол яг ямар бодлого барих хэрэгтэй вэ гэхээр аялал жуулчлалыг бол мэдээж эдийн засгийн тэргүүлэх салбаруудын нэг болгоно гэж байгаатайгаа адилхан. Ер нь бол аялал жуулчлал гэдэг бол нэгдүгээрт бол нутгийн иргэдийн орлогыг нэмэгдүүлэх гол хүчин зүйл үзүүлэлт байх хэрэгтэй гэдэг энэ хандлага. Өөрөөр хэлбэл бид нар эдийн засаг талаас харах юм бол иргэн нь орлоготой,
иргэн нь өөрөө одоо баян чинээлэг байх тусмал улс орны эдийн засгийн хөгжлийн тухай ярих асуудал шүү дээ. Тэгэхээр яг энэ тал руугаа бол хандах хэрэгтэй юм болов уу? Ер нь олон улсын аялал жуулчлалын хөгжлөлтөөс хараад тахад юм аа. Аялал жуулчлалын эрчимтэй хөгжсөн бүс нутг нь өөрөө тухайн бусад бүс нутгуудаас харьцан гүнхэн амынх нь орлого нь өндөр байх юм төвшин анзаарахдаг байхгүй. Тэгэхээр бид нар бол одоо яг энэ хийж байгаа аялал жуулчлалын бодлогын төвшин бол тэр зөвгөрөл хандж байгаа гэж бодож байгаа. За тэмүүлэн гэж. За тэгэхээр яг бас Монголын төрийн зүгээс сүүлийн одоо 10-20 жилийн хугацаанд ярьсан гол зүйл маань бол эдийн засгийнхаа бүтцийг бас төрөлжүүлэх, солонгоруулах. За дээрэс нь мөн одоо аялал жуулчлалыг хөгжүүлж давхар бол иргэдийн амжиргааг дэвшүүлэх бодлого бол бас явж ирж байна. За гэхдээ бидний хувьд бол бас энэ дэр бол ер нь бол цаашдаа Монгол улсын энэ аялал жуулчлалын салбар бол Монгол улсын эдийн засгийн гол тулгуур салбарын нэг болох боломжтойг үл ер нь бол дэлхийн чиг хандлага бол өөр ийш байгаа. Тэгэхээр бид нар зөвхөн нэг тоо үзүүлэлтийг авч үзэхэд 2002 оноос буюу сая сүүлийн 15-6 жилийн дотор дэлхийн нийт жуулчдын тоо бол 2 дахин нэмэгдэж байгаа үзүүлэлт гарч ирж байгаа. Дэлхийд дээр нийт одоо хүн амын маань 6.1 нь буюу 1.3 тэрбум хүн бол жилдээ заавал чөхөө гадаадад аялал жуулчлалаар явдаг, аялдаг, жуулчлалтай осын юм нөхцөл байдал бол гарч ирж байгаа. Тэгэхээр бид нар бол дэлхийн энэ эдийн засгийн энэ том боломж болцоог өөрсдийнхөө эдийн засгад одоо суулгаж явах. Өөрсдөө бол одоо жуулчдыг татах, энэ салбарыг хөгжүүлэх бодит боломж болцвол байна гэж харагдаж байна. Тэгэхээр би бол цаашдаа харж байгаа нь ер нь өнөөдрийн байгаа энэ 3% гэдэг юм уу 2% гэдэг юм уу дотоодын нийт бүтээгдэхүүний үйлдвэрлэлийн энэ асуудлыг бол ер нь цаашид доотлол нь 20-30% хүрэх боломж болцвол бидэрт байна. А энэ дээр бол бид нар цаашид ер нь зүгээр аялал жуулчлалын салбар дээр зөв бодлогыг авч явах хэрэгтэй. А энэ дээр бол тогтвортой аялал жуулчлалын бодлого бол бидэрт хамгийн чухал байна гэж харж байна. Зөвхөн одоо сая манай аялал жуулчлалын холбоо ассоциацаас ярьж байгаас бас нэмж хэлэхэд ер нь зөвхөн эдийн засгийн тэр одоо эрхшгийг хангахаас илүүтэй давхар бол бидний байгаль орчныг хамгаалах энэ бодлогыг бол давхрын тухай уйлдуулж явуулах экотуризмыг хөгжүүлэх бодит боломж болц бол бидэрт байна гэж бол харагдаж байна. Тэгэхээр энэ дээр бол одоо бас манай төр засгийн зүгээс за цаашид бид нар их хурлын зүгээс ч гэсэн одоо хууль тогтоомж бодлогын хүрээнд бол энийг анхаарч зайлшгүй хийх бол шаардлага байна гэж харж байгаа. За дур жогтомч. За Монголын эдийн засгийн бүтцэд бол аялал жуулчлал бол тодорхой байл суурийг бол эзэлдэг. Одоогийн байдлаар аваад үзэх юм бол дотоодын нийт бүтээгдэхүүний зөвөр экспортын талаас нь 1.1 буюу 330 сая амрик доллар. Аялал жуулчлал гэдэг бол зөвхөн ганц салбар биш. Энд бол зам, тээвэр, соёл, гих мэтлэн маш олон салбарууд ордог учраас бол энэ бүгдийг багцлаад аваад үзэх юм бол нийтдээ 11.4% дотоодын нийт бүтээгдэхүүний. А үүнийг одоо Америк доллараар шилжүүлээд аваад үзэх юм бол 1.2 тэрбум Америк долларыг хэмжээнд өнөөгийн байдлаараа бол аялал жуулчлал бол явагдаж байгаа. А ажилчдын хувьд аваад үзэх юм бол энэ салбарт бол 34,000 хүн ажиллаж байна. Энд одоо нийлүүлэлт хийж байгаа олон салбарууд байгаа. Энэ бүгдийн оролцуулаад аваад үзэх юм бол 87,500. Ингээд аваад үзэх юм бол яг хэвэл одоогийн байдлаар манай эдийн засгийн одоо тэргүүлэх салбар болох юм бүрэн боломжтой гэсэн ийм тооцоонууд бол харагдаж байгаа. Гэхдээ энд бол яадгүй гэвэл аялал жуулчлал гэдэг чинь бас их сонин ийм одоо эдийн засгийн бүтээц. Яг талаас аваад үзвэл юу байна гэвэл энэ аялал жуулчлалыг бүтээгдэхүүн гэж байдаг. Энэ юу байна гэвэл одоо аялаад очих зам тээвэр, тэнд очиад одоо байрлах орон байр, зочид буудал, хооллох одоо ресторан гих жишээтэй. Энэ бол аялал жуулчлалын бүтээгдэхүүн. А нөгөө талаас яах ёстой гэвэл тэнд одоо хөнийг татж байгаа газар байгаль сайхан одоо байгалийн үзэсгэлэн газар байдгиймүү, төв соёлын газрууд байдгиймүү. Тэгэхээр энэ хоёр бол хоорондоо зүй зохистой холбогдож яаж энэ бүгд бусад оролцоод аялал жуулчлалын системийг бий болгож байгаа. Тэгэхээр бид бол зөвхөн ганц талаас юм биш. Бүхэл бүтэн системд энэ авч судлахгүй бол болдгүй. Ер нь одоо Монголд зорчих гадаадын жуулчдын тоог 2020 он гэхэд 1 саяд хүргэх зорилт доктортой хөгжлийн үзэл баримтлалд тусгагдсан байгаа. За энэ зорилтыг хангах нөөц боломж байна уу? Аль эсвэл одоо жуулчдын тоонд илүү анхаарах биш одоо жуулчдын тоог доктортой барих гэдэг юм уу? Жуулчдын чанар гэд бусад үзүүлэлтүүд илүү чухал уу? За сайд эцэг. Ирэх онд бид нэр хөшигтийн үндийн олон улсын нисэх буудлын маань ашиглалтанд орохоор одоогийн бидний хүлээж авах хүчин чадал 3 дахин нэмэгдэнэ гэж байгаа нэгдүгээр. За хоёрдугаар энэ салбарт байгаа нийт ор хоногийн тоог бид нэмэгдүүлэх ёстой. Гэтэл сүүлийн жилүүдэд бид нарт хийгдсэн одоо
төрөөс урт хугацааны тогтвортой хөгжлийг хангах үүднээс зарцуулах хэрэгтэй мөнгөнд үнэхээр чамлалттай байна. Гэсэн хэдий ч одоо өнгөрсөн жилээс одоо байгаль орчин аялал жуулчлалын яам одоо аялал жуулчлалын салбарт үйл ажиллагаа явуулж байгаа нэг дор 100-аас дээш хүн хүлээж авах хүчин чадалтай аж ахуйн нэгжүүдээр бас зээлийн үгийн татаас би олгож одоо ногоон зээлийн бүтээгдэхүүн гаргасан. Цаашдаа энэ ногоон зээл маань ингээд аялал жуулчлалын салбарт үргэлжлүүлчихлээ. За тооноос илүү чанар төрөхийн тулд бид нар үйлчлэгчдийнхээ чанарыг сайжруулах хэрэгтэй байгаа. Аялал жуулчлалын салбар маань нөгөө олон хүний оролцоотой олон хүн хамардаг учраас ингэж нэгдсэн бодлогоор одоо нэгтгэгдээд явхад одоо төрийн бус байгууллагууд маань нэгдүгээр хоорондоо ойлголцоод одоо ингэж бид хамтраа жил гарваа ажиллаж байна. За мөн одоо төр оператор компаниудаа бас нэгтгэх гэж байна. Энийний үр дүнд юу гэхээр нөгөө хүний хүлээд байгаа чанартай жуулчин авахд үзүүлдэг бидний үйлчлэгээний чанар сайжрах хэрэгтэй. За нөгөө талаараа аялал жуулчлалыг дагаад бидэнд байгаа нөхцөл байдал юу вэ? Үнэхээр бид жилийн дөрөн өдрийн аялал жуулчлалыг л хурдан босгох хэрэгтэй байгаа. Энэ дээр бүгд хамтарч тасралтгүй ажиллах хэрэгтэй. Яг гэвэл бид нар нэг дулааны өдрийн нэг 4 сарын хооронд аялал жуулчлалын нийт бараг 80 гаруй хувь авчдаг. Тэрнээс дараа нь бусад одоо бид нар дахиад 3-2 хугацаанд нь бид нар тэр хүмүүсийн хийсэн хөрөнгө оруулсан буудал үл хөдлөл хөрөнгүүдийн ашиглалт маань эдийн засгийг өгөөж муутай. Энийн хүрээнд бид нар цаашдаа бол визгүй орнууд дээр нь хил орчмын аялал жуулчлалыг бид үнэхээр хөгжүүлэх зүгээр арга байхгүй. Энэ дээр бид санаа нийлээд бодлого нэгтээд явах хэрэгтэй. Цаашдаа аялал жуулчлалын салбарт үйл ажиллагаа эрхлэгч болгон тусгай зөвшөөрөлтөй болно. Энэ бол хүн суртал биш ээ. Энэ бол бүртгэлжүүлэлт юм аа. Аялал жуулчлалын төр оператор компаниудаар Монголын жуулчдыг бүртгэж авч ирдэг бол маань хариуцлагач маань. Тэгэхгүй л өнөөдөр бид бүгдээрээ яддаг. Одоо бага орлоготой жуулчдад ирээд байгаль бохирдуулаад үндсэн одоо кампууд дээр нь ачаалал үүсгээд ордгүй хашааны гадна майхан татаад байрлаад ийм сул тал байна. Энийг чадвагжуулъя гэх юм бол бид нар одоо сургалтын сайжруулалтыг сая хийллээ. Дээр нь бүртгэлжүүллээ. Визэн дээр нь хөнгөлт үзүүлнэ. Визэн дээр нь одоо техник технологи ашиглаад хил дээр виз авах энэ боломжийг одоо гадаад хэргийн хамтаагаар ярьж байна. Зам үнэтэй ойлтуулаад цаашид бас Монголд аялал жуулчлалыг хөгжүүлэх үүднээс бүс нутгийн арга хэмжээнүүдийг хийхээр одоо төлөвлөө зармын дэмжиж явж байна. За мөн одоо олон жил яригдсан тэр морин бооцоод уралдааны хуулийг баталгаах хэрэгтэй. За казино гэдэг байгаа ингээд тодорхой юм олон жил бид ярьж цаг алдчихш ямар нэг байдлаар өөрчлөлтүүд хийгээд тэр өөрчлөлтийг шат чатанда засаад явдаг юм руу бид орох хэрэгтэй байна. За мөн тухайлбал дэд бүтцийн хувьд бас нааштай боломж бүрдэж эхэлсэн үү? Энэ хүрээнд агаарын тээврийн салбар гэтэл одоо гадаадын зорчигчдыг авах зорчих хүчин чадал даацсан байна уу? Агарын тээврийн хувьд бол бид нар өнөөдөр энэ жил энэ онд бид нар хоёр авиакомпаниг одоо аялжуул одоо нэвтрүүлсэн байгаа. Нэг нь Казахстанын Скат, нөгөө нь Бүгднор Солонгос улсын Asiana Airlines. За Asiana Airlines-ийн одоо он дуустал явах одоо суудлын тоогоор бид нэг 57,000 орчим суудлыг одоо шинээр бий болгож байгаа гэсэн юм статистик тоо байна. Одоо энэ тоонууд маань. За сүүлийн үед Казахстанын жуулчдын тоо нэг 30% нэмэгдсэн нь бол одоо шууд одоо тэр шинэ авиакомпани ний одоо нислэгтэй холбоотой гэж байна. Цаашид энэ агарын тээврийг либералч талаар олон ажлууд хийгдэнэ. Дээр нь хөшигтийн өндөө маань ороод ирэхээр бидэнд нэмэгдэж бас 3-4 авиакомпаниуд нислэг үүлдэх юм боломжийг одоо бий болгож байгаа. За мөн орон нутгийн авиакомпаниудынхаа бас ачааллыг нэмэгдүүлэх одоо бодтойхан тул тэдэнд бас урт хугацааны санхүүжилт хэрэгтэй байгаа бид нар. Яг л бид нар дулааны 4 сард хангалттай ажиллаж чад бус цаг ажилтгүй байгаа бол төр засаг Монголынхоо сурчлагыг нэмэгдүүлээ, аялал жуулчлалын стандартыг сайжруулсан гэдгээ одоо хил орчмын аялал жуулчлал болон Монголын бүс нутгийн аялал жуулчлал байдаг улсуудад сурчлагыг ингээд бид бүгдээрээ завгүй ажилтгал болно гэж байгаа хэрэгжилүүдэд энэ бол. За ган төмөр эрхлэгч. Манай одоо бизнес эрхлэгчдийн үзэж байгаа гол концепт бол нэгдүгээр аялал жуулчлалыгаа бид нэр тодорхой газар орнууд яг аялал жуулчлалаас хамааралтай болохоос өөр аргагүй болж эхэлж байна Монголд. Жишээлбэл тэрэлч гэдэг юм уу, эсвэл сайн шандын орчим, одоо хамрын хэд дотоодын аялал дээр эсвэл хар хорын гэдэг ч юм уу, эсвэл хөвсгөлийн баруун өрг гэд бүхэл өөрсдийнх нь тэнд амьдарч байгаа орон нутгийн иргэд болон хүмүүсүүдийн үйл ажиллагаа аялал жуулчлалаас орлогжиж ажлын байр бий болж байгаа энэ хэсэгт байж байна. Эднэрт бид нар бол шал өөр бодлогуудыг явуулах шаардлагатай байгаа. Тэнд үнэн хэрэг дээр бол олон бизнесийн өрсөлдөөн дээр тулгуурлагдсан төр бол шаардлага тавьчих нь шүү дээ. Байгаль орчны хөвд ийм байна. Тэгээд дэд бүтцэд тавьчихна. Би зүгээр бизнес талаас нь ярьж байгаа. За гэтэл Монгол улс өөрөө дэлхий дээр маш үнцэнтэй байгаа зарим газрууд байна. Жишээлбэл бид нар одоо 7 хоногийн загсны одоо юу fly fishing гэж ярьдаг, бариад тавьдаг тул дээр
аваад тавьдаг энэ аялал гэхэд хамгийн өндөр түвшний люкс зэрэглийн аялалд ордог аяллууд байхгүй. Тэгэхээр ийм үнэтэй цэнтэй аяллуудаа хаа хаана яаж хийх вэ? Тэрний хамгаалтуудыг хааж гаргаж өгөх вэ гэдэг ийм зүйл. А цаашлуул би 1 сая гэдэг жуулчныхаа сайдын хэлсэн дээр 1 сая гэдэг жуулчин бол альва хөгжлийн бодлогыг тодорхойлох нэг шалгуур том үзүүлэлт. А гэтээ бид нар бол нөгөө талдаа юу давхар харж авах хэрэгтэй вэхэр үндэсний компаниудын чадвахыг бид нар одоо Монголын үндэсний компаниуд нийтдээ 10% маржин дээр л ажиллаж байна. Улам бүр илүү гадны компаниуд шууд Монголыг зардаг болоод улмаар жишээлбэл Монголын аяллийн Азад аяллийн зарагдж байгаа нийт аяллийн тооны дийлэнх нь бурайд руу задарчаад байдаг. Гэтэл бид нар тэндээс авж байгаа зүйлээ Монголдо ашигтайгаа бах эдийн засгийн моделийг хийж чадахгүй бол энэ бас их төвхтөө. Тэгэхээр үндэсний компанийн аяилжуулчлаар боожуулах тэр зах зээлийн болон бүтээгдэхүүний бодлогуудыг явуулах шаардлага байна. За дэлхийд дээр би 3 жишээ хэлэхэд жишээлбэл Бутан бид нар бүгдээрээ мэдж байгаа. Төрөөс нь хамгийн бага нь нэг өдрийн аялал ийм байх ёстой шүү гэдэг үнийг нь зааж өгдөг бодлого байна. Исланд жишээлхийн бол нэг Исландийн орон нутгийн иргэд ирэхэд тэнд нэг өдөрт нэг жуулчинд зарах орлогын төвшин гэдэг зүйлийг тодорхойлж өгдөг. А энэний цаана юу гэдэг вэ? Хөгжлийн идеолог философи явж идэв. Жишээлбэл Тайланд бол хүртээмчтэй эдийн засгийн философи гэдгээ зарав. Өөрөлдөв нэг жуулчнаас орох мөнгө задарч байх хэрэгтэй гэдэг зүйлүүдийг олон чиглэл задарч явах хэрэгтэй гэдэг зүйл. Бутан бол үндэсний аз жаргалын индекс гэдэг зөвхөн аялал жуулчлаас иржсэн зүйл хэрвээ байгаль орчин бусад зүйлээд түүгээд ах юм бол энэ ямар хэрэгтэй бэ гэдэг аз жаргалын индекс юм. А өөр улс орнууд өөр өөрийн бодлого байгаа учраас манай Монгол улсын хувьд аялал жуулчлыг хөгжүүлэх хөгжлийн эдийн засгийн цаад философи нь юу ах вэ? Ямар ямар бүс нутгууд дээр дид ямар хөтөлбөрүүд явагдах вэ гэдэг нь маш тодорхой байх хэрэгтэй. Ийм тодорхой зүйл дээр бизнесийнх нь тодорхой бизнес хийж чадна. За за тэгэхээр ер нь бол тооны хувьд асуудал байгаа та. Бид нэр яг юуны төлөө вэ гэдэг? 1 сая жуулчин гэдэг асуудал юм. А гэтээ түрүүний яг хэлж байгаа шиг бид нэр 1 сая жуулчин гэдэг бол хөгжлийн бодлого төлөвлөлтийн нэг эрхэм зорилгыг тавьчихад байна. А гэтэл үүний цааталд жуулчин хин авчирдаг вэ гэхэлэр хувийн хвшил байхгүй төр оператор байвал. Тэгэхээр яг одоогийн байдлаар бол 700 орчим төр оператор байдаг. Тэд нэр жилд дунджаар нэг төр оператор хичнээн жуулчин авч үйлчилж байна уу гэдэг тоог нь гаргаад үзэх юм бол эрсдэс ялгаатай. А гэхдээ юу гэдэг нэг жилд 100 мянган жуулчин хүлээж авдаг төр оператор өнөөдөр манай Монголд байна уу гэхэлэр байхгүй. Тэгэхээр энэ зүйлүүдээс бид нар харах хэрэгтэй. Дараагийн нэг зүйл нь бол бидний зах зээлийг харах хэрэгтэй. Монголыг зорж ирэх сонирхол бүхий аялал жуулчлалын маань үндсэн зорилт зах зээл хаана байна уу гэдгийг бид нар сайн харах хэрэгтэй. Тэгэхээр Европ гэдэг бол бидний хувьд бол магадгүй зөвхөн миний хувьд бидний хувьд бол стратегийн зах зээл байна. Тэнд бол алсын хараад бодлоготой тийм. Төрөөний саяны ган төмрөө хэлдгээр яг үнэхээр тэр сонгодог классик аяллуудыг хийхэд бэлэн байгаа зах зээл. А гэтэл бидний хөрш орны зах зээл шинэ одоо хамгийн одоо шинэ хүсэмж зах зээлүүд болж эхэлж байна шүү дээ. Япончууд зөвхөн хятад жуулчдад зориулсан бүтээгдэхүүний брэндүүдээ гаргаж ирдэг ч юм уу тийм. Тэгэхээр бид нар зөв зах зээлээ хараад зөв зах зээл дээр ажиллах юм бол бид нар төрөөний хэлээд байгаа тоо бол их чухал тоо биш. Хамгийн гол нь энэ тоог бий болгож нөгөө зөөж авчирчих гэж байгаа тэр төр операторууд маань хэрэг чадахтай байна уу гэдэг асуудал бол. За юм чухал. За мөнгө гэрсэн. Өнгөрсөн хугацаанд бол зам тээврийн салбар бол нийгмийн эрэлт хэрэгцээг хангасан дэд бүтцийн салбаруудыг бий болгох, дэд бүтцийн сүлжээг бий болгох чиглэлээр гол анхаарал хандуулж гисэн. Одоо урт хугацааныхаа цаашдын бодлого дээр бол аялал жуулчлалын эрэлт хэрэгцээ Монгол улсад байна. Тэгэхээр аялал жуулчлалын гол чиглэлийн дагуу одоо зам тээврийнхаа сүлжээг өргөжүүлэх, төмөр замын сүлжээг өргөжүүлэх энэ бодлогыг баримтлах нь одоо зүйтэй юм аа. Дэд бүтцийн салбараа хөгжүүлэхийн хажуугаар үйлчлэгээнийхээ соёл чанар хүртээмжийг бас дээшлүүлэх хэрэгтэй. Авцам дагуу үйлчлэгээний одоо цогцлбруудыг бий болгох хэрэгтэй. Тэрийг дагсан үйлчлэгээний одоо стандартуудыг бий болгох хэрэгтэй гэд энэ чиглэлдэр бол гол анхаарлаа хандуулж байна. Мөн агаарын тээврийн дэд бүтцийг орон нутгийн одоо нисэх буудлуудыг олон улсын нисэх буудал болгох, тэнд олон улсын нислэгийн одоо чиглэлүүдийг хүргэхтэй хөвсгөл Сөүл, хөвсгөл Бээжин гэд зөвхөн Улаанбаатар хотод одоо энэ олон улсын нислэгүүдийг болгох биш, орон нутг руу энэ олон улсын нислэгүүдийг хүргэх энэ чиглэлдэр бас анхаарах зүйтэй гэж урт хугацааны бодлого дээр ерөөдөө чиглэл баримтлаж ажиллаж байна. Мөн усан замын энэ одоо аялал жуулчлалын зорчих тээврийг бас хөгжүүлэх чиглэлээр бас шин чиглэлүүдийг бий болгох, томоохон юм гол мөрөн нуур одоо нууруудыг түшгэлсэн энэ усан замын зорчих тээврийн аялал жуулчлалыг бас хөгжүүлэх чиглэлээр бас анхаарах нь зүйтэй юма гэдэг одоо бодлогыг баримталж байна.
Тухайлбал агаарын тээврийн салбарт зорчигчдын тасалбарын үнийг одоо бас тогтвортой байлгах гэдэг юм уу? За аялал жуулчлалын улирлын үед бууруулах гэх тодорхой зохицуултууд цаашдаа хийх шаардлага байна уу? Ерөнхийдөө бол энэ чиглэл дээр бол шаардлага байгаа. Энэ чиглэл дээр одоо Монгол улс агаарын харилцааны 42 хилцээртэй. Тэгэхээр энэ хилцээрүүдийнхаа хүрээнд одоо агаарын тээврийн үн тарифыг бууруулах, татварын бодлого, эдийн засгийн зохицуулалтаар үн тарифыг бас бууруулах чиглэлээр нэлээд олон ажлыг бас хийх боломжтой. За Мөнхөт, хэрэглэгч. Аяилжуулалтын салбар маань өөрөө бол айгаа бусад олон салбарыг бол үнсээ яг тижээгч нөх юм харилцаа хамааралтай ажилладаг. Зүгээр бидний үзэж байгаагаар бол нийт Монголд нэг ирээд явсан жуулчин гэх юм гадны зүч 13 салбарт мөнгө хийж байна гэдэг ийм тоог зөвлөлт байгаа байхгүй. А гэхдээ яг эцээ яг тоо баримтаа ингээ харахаар аяилжуулалтын яг түр оператор компаниар дамжаад ирсэн жуулчдынхаа тоог статистик гаргаад орлогот нь аваад байна. За тэгвэл ингээд ирж байгаа жуулчин маань за зурш буудал бууж гэн хоол идэж гэн ирж гэн баар цэнгээний газраар орж гэн сүвнэр худалт авалт хийж гэн хийж гэн гэх мэтлэнгээр банкны үйлчлэгээ хүртэл ингээ даваа явж байгаа. Тэгэхээр энэ болгонд маань өөрөө маш олон хэлбрээр бол мөнгө нь болоо түгээгдэж орж байгаа. Нэг хоёрдугаарт нь хэм бол яг эдийн засгийн өргөө жаах юм бол бид нар гадны жуулчдынхаа тоон дүнгийг авч үзээд өгдөг те. Одоо жишээлх юм бол бид нар нэг жилд нэг 500 600 мянган жуулч ирж гэн. Тэгвэл энэ дотоодын аялагч ч очоод тэр жуулчны баазад бол хөдөө орон нутгийн малчин айлаас авж байгаа үйлчилгээ тэрний орлогын үр дүнгийг нийлүүлээд тооцох юм бол энэ салбар маань өөрөө ямар ч гадны хөрөнгө оруулагч, ямар бизнесмений хөрөнгө оруулалтыг татах сонирхлыг татах тийм хэмжээнд байгаа. За маад ингээд Монгол улсад маань жуулчд ирэх үнэхээр сонирхол байна уу гэвэл байна. Эрэлт нь байна. А тэгвэл бидний нийлүүлэлт маань өөрөө юу юм бэ гэдэг асуудалтай бид нар анхаарах хэрэгтэй болчихно. Өнөөдөр жишээлбэл бид нар яг тур оператор компаниудын аялууд маань бид нар зөвхөн жуулчин одоо амралт зугаа цэнгэлээр явж байгаа жуулчин гэж үзэх юм уу? А нөгөө талд эргүүлээд бидэн ирж байгаа хүмүүсүүд байна. Бизнес аялалжуулалт байна тийм үү? Одоо янз бүрийн хурал цуглаан, ивентүүд байна. Одоо энийг бол бид нар сүүлийн үед яриад байгаа майст туризм гэдэг. Одоо асаймын чуулга уулзалт гэх юм те GCI Аспакин гэж байж байгаа. Сая иргэний нисхийн дарга нарын уулзалт ингээд DJ-ийн 45 дугаар уулзалтууд гэдэг. Тэгэхээр энэ болгон чинь өөрөө бидэнд бол мөнгө оруулж байгаа. За эдийн засгийг бас ингээд солонгоруулах гэдэгтэй адилхан бид нар бас өөрсдийнхөө үзүүлж байгаа үйлчлэгээ бүтээгтүүнүүдийг солонгоруулах бас зайшгүй шаардлага гарч ирээд байгаа. Ягаад зөвхөн бид нар зуны 3-4 сардаа ингээд жуулчтай хүлээж аваад үйлчлэгээ үзүүлээд байгаа юм бэ? А нөгөө талаар яг Монгол улсад маань өөрөө бусад улирлуудын жуулчин ирүү бизнес аялагчид зочингийн чинь ирж гэнэ гэвэл ирж байгаа. Тэгэхээр бид нар тэр улсуудад бас тодорхой хэмжээгээр чөлөө цагийн гаргаж байгаа хагас өдрийнхэн ч юм байна уу бүтэн өдрийнхэн богино хугацааны аялууд маань өөрөө юу байж болох вэ? Очих газрууд юу байж болох вэ? За тэгээд энэ маань за очих газар байна уу гэхлээр тэрэлчрүү явэ хөдөө ялангуяа өвлийн улиралд болохлаар очих гэхлээр бааз байхгүй штэ гэдэг тийм. Тэгэхээр энд маань өөрөө бид нэр ярьж байгаа нөгөө үйлчлэгээний дид бүтс гэдэг зүйлийг бас бид нар анхаарах хэрэгтэй болчихж байгаа. Үйлчлэгээний дид бүтс гэдэг ахлаар одоо биднэрт нэг том алдаа байдаг нь юу гэхлээр нэг газар айгүй сайхан зүйл байраад үйлчлэгээ жигдрээд сайхан болж итл хажуу талаар нэгэ баахан ингээд газрууд ингээд чанаргүй чанартай гэдэг ингээд өвчнө. Тэгэхээр нөгөө хүн маань өөрөөхөө хийсэн хөрөнгө оруулалтыг хизээ нөхөж авах вэ гэдэг асуудал үүсээд за тэгвэл би ийм юмд одоо 10 жил болчих юм би яах гэж хөрөнгө оруулах юм бэ гэдэг. Тэгэхээр ялангуяа бид нэр яг юм үйлчлэгээний дэд бүтц сайн бас энэ зам тээврийн яамны хүн ярьчлаа л да. Зам дагсан дэд бүтцүүдийг гээд ингээд ярьж байна. Зам дагсан дэд бүтцүүдээр гээд ингээд үцлээ бид нэр ямар ч хүнд нэг хэрэгцээ байгаа шүү дээ. Дотоодынч ба гадаадынч уулчсан ба идэх хэрэгтэй байгаа, унтах хэрэгтэй байгаа. За дээрэс нь одоо бизнес хэрэгцээтэй байгаа. Тэгэхээр энэ асуудлуудыг бид нэр хийж өгөө. Тэр хүмүүсүүд хийсэн хувийн өвчлөл маань хөрөнгө оруулалтаа нөхөх хугацааг нь багасгах зүг тал дээр төр засаг маань өөр анхаарал өгчүүд хувийн өвчлөл бас энэ дээр өөртөө бас түрээд ороод ирэх боломжууд бас байгаа. Ингээд явах юм бол бидний яг аялал жуулчлалын бизнес чинь өөрөө тэргүүлэх салбар бол бусад барилгынхаа салбар гэдэг ч юм уу. Тэргүүлчлэгээний барилгыг барихын тулд барилгын салбарынхаа барилгын компани ажиллана. Хэмжлэнгээр ингээд бусад салбаруудад итгэх явах юм бас боломжууд бас байна. Тэгэхээр аялал жуулчлалын салбарыг манай улсад аваад үзвэл 18 онд бол 529 мянган аялагчд ирсэн гэсэн тооцоо бий. 18 онд. Энд бол Монголын одоо төвхөнд хамгийн их тоо. Энийн 31% нь бол Хятадаас, 24.5% нь Оросоос, 15.4% нь байсмынхаа Солонгосоос, 4% нь Японоос байна. Тэгэхээр энэ бол ягаад гэвэл манайд бол одоо тэргүүлэгч болох ийм хэмжээнд бол тэмүүлж байна энэ салбар. Тэгэхээр бид бол энэ салбарыг яах ёстой вэ гэвэл шинжлэх ухааны үүднээс хандах хэрэгтэй.
судалгаа. Ягаад тэр аялагчд бол аялах гэд байна вэ? Тэгэхээр бол тэнд бол сэтгэл өсөх нь байна шүү дээ. Ягаад гэвэл тийм хангалттайг хэрэгцээ байна. Хангалттай хэрэгцээ гэдэг бол яа тэнд бол одоо нүүдлийн соёл иргэншлийн тий ахуйг бол үд сонирхох. Чингис хааны төрсэн газарт бол очих байдаг юм. Энэ бүтээгдэхүүн бол яг байгуул сэтгэл өсөж байгаа. Аа тэгэхэд энд бол хүмүүс оролцож чадахгүй. Ягаад гэвэл энэний эдийн засгийн үед бол өөрөө тийм боломжтой байна уугүй юу? А нөгөө талаас бол яг байгуул энд зүгээр шууд явчихгүй ш. Бүгд ажил хийж байгаа учраас амралтаараа байдаг юм. Гэх жишээтэй энийг бол нарийн судалгаа хийсний үндсэндээр ийм эрхлэн сурчлагаа бол явуулах. Нөгөө талаас юу вэ нөгөө л одоо шинэ тухайн академийн төөх археологийн хүрээлэнгээс Монгол улсад бол хаан соёлын өв байна, хаан төөхийн дурсгал газрууд байна. Энэ аялал жуулчлал зориулсан тийм одоо маршрутыг гаргасан байгаа. Энийг бол бид ашиглаж чадахгүй. Нөгөө талаас бол энэ аялал жуулчлалын салбарыг бол жинхэнэ утгаарын зах зээлийн харилцаанд шилжүүлэх хэрэгтэй. Тэрээс бол юу хариуцах вэ? Хүвийн хөвшлөөс юу хариуцах вэ? Тэр хүвийн хөвшлийн түншлэл яаж өгдөх вэ? Ягаад гэвэл дэд үтсэн асуудал гэх юм бол төрийн одоо хөрөнгө оруулалтаар явж явах жишээт. А бусад асуудлууд бол хувийн хөрөнгө оруулалтаар. Энэ байдлаас бол яг хэв гэвэл тэр үйл ажиллагаа аль хэр ашигтай явагдах вэ гэж. За тийм үл юм ш. За. За тэгэхээр бид нар яг зүгээр саяын тэр Монгол улсад ирэх жуулчдын тоог 1 сая хүрэх гэдэг тоо бол яг 2016 онд батлагдсан Монгол улсын доктортой хөгжлийн үзүүлэлт баримтлал дээр бол тусгацсан тоо байна. Тэгэхээр тоо бол өөрөө бол зөвхөн тухайн тэр салбарын хөгжлийг хэмжих нэг л хэмжигдэхүй байна. А бид нар бол тооносоо илүүтэй тухайн тэр эдийн засгийн одоо чадамжийг харах юм уу? Тухайн тэр одоо гэдэг энэ салбараас авах үр ашиг өргөжиг нь харах хэрэгтэй юм уу? А хэрвээ тэр талаас нь авч үзэх юм бол дэлхийд дээр эргэлдэж байгаа одоо энэ салбарын нийт бодит орлого маань бол 1 триллион долларт бол эргэлдэж байгаа жилдээ. А гэтэл өдөртөө тухайн тэр одоо гэдгийн энэ дэлхийд дээр хийгдэж байгаа орлогын хэмжээ нь бол 3 тэрбум долларт байна. Тэгэхээр бид нар бол одоо гэдэг энэ салбараас нэг сая жуулчин авах тэр маань бодит эдийн засгийн өсөлтөөр 3 тэрбум долларт байх уу 10 тэрбум доллар байх уу 20 тэрбум доллар байх уу гэдэг асуудал. А эсвэл зөвхөн зүгээр одоо гэдэг тоо тэр эдийн засгийн хэмжигдэхүүнээс гадна бидний одоо энэ аялал жуулчлалын салбарыг хөгжүүлж байгаа энэ салбарын маань мөн чанар мөн зорилт зориг агуулга маань өөрөө юунд дэр байх юм бэ гэдэг асуудал. Тэгэхээр бидний Монголд бол одоо бас нэг давуу талууд бол байна. Аялал жуулчлалыг хөгжүүлэх. А Монголд ирсэн жуулчдын судалгааг авч үзлээ. А тэр дээр авч үзэхэд бол нийт жуулчдын маань одоо юу гэдгийг 36% нь бол Монгол улсын энэ үзэсгэлэн төгөл төр байгаль онгон байгалыг бол үсгэж ирж байгаа гэж байгаа. А дээрэс нь 30% нь бол Монголын энэ уламжлалт мал аж ахуй. Монголын энэ уламжлалт өв соёлыг үсгэж ирж байгаа байна. Тэгэхээр бол бид нар энэ дээрээ тулгуурлсан саяын тэр аялал жуулчлалын брэнд бүтээгдэхүүнүүдийг бий болоход төрөөс тодорхой дэмжлэгүүдийг үзүүлдэг. Энэ дээрээс тухайн тэр энэ чиглэлийн аялал жуулчлалыг хөгжүүлэхэд бодлоготойгоор дэмждэг энэ тогтолцоо бол бид нар хэрэгтэй байна л гэсэн энэ зүйл бол харагдаж байна. Тэр мэрэгжлийн байгууллагуудын бас мэдээлэлээс судалгаанаас үзвэл сүүлийн жилүүдэд зөвхөн гадаадын жуулчдын тоо нэмэгдэх төдийгүй дотоодын жуулчдын урсгал эрс нэмэгдэж байна гэж үзэж байгаа. Ийм нөхцөлд жуулчны баазуудын за зочид буудлуудын гэдэг юм уу хүчин чадал нөөц боломж ер нь ямар төвшөнд байна? Цаашдаа зайлшгүй одоо жуулчны баазуудад үйлчлэгээний чанар стандарт талаас нь эргэж авч үзэх шинэ шаардлага тавих хэрэгсэл байдлууд бий болж байна. За нэгдүгээрт бид нар энэ аялал жуулчлалтай холбоотой харилцан уялдаатай олон салбарууд хоорондоо бүртгэлж хэрэгтэй байна. Мэдээллүүдэд ил тод нээлттэй солилцдог болох хэрэгтэй. За өнөөдөр бидэнд байгаа нэг одоо алдаа өгөө дутагдлыг бид нар хамгийн одоо сүлчийн нүүдэлчин үндэстэй болохоор юм төлөвлөдгөө. Тэгэл нэг жил дээр бид нар одоо хөвсглийн зам анх ороход ямар хүндрэл үүссэн тэгэнгүүтл хөвсглийн бүх одо үйлчлэгээний салбарын муу юм шиг л ингээ хүмүүс ирж явах чинь очно гэдгийг хинч хилдэггүй манайхны нэг алтаа. Тийм учраас бид нар энийг цаашдаа цахимжуулах хэрэгтэй гэсэн байр суурьтай байгаа. Тэгэл ажилчлалын ам одоо энэ дээр ажилчлалын зориулсан аппликейшнүүд бий болгож, энэ цахим платформуудыг бий болгож, ингээд мэдээлэл харилцан солилцоо. Ингээд ирж байгаа эрэлтэндээ одоо бүгдээрээ байя. Бидэнд байгаа одоо 70 мянга ор хоног л байгаа шүү дээ. Гэтэл бид нар 150 мянган хүн ирчгээр бидний ямар ч үйлчлэгээ сайн байсан муу харагдаад байгаа маа. Тэгэхээр энэ дээр бид ирэх жилүүдэд бол Монгол улсын аялал жуулчлалын салбарт шинэ стандарт, норм, норматив тогтоосон тэрийгэ бүгд одоо биелүүлдэг байж гэж бид үр дүнд хүргэнэ. Яагаад ингэж бидэнд ярьж байгаа вэ гэхээр өнөөдөр бид нар
өөрөөр орчин төссөн өөрөөр орны хүмүүс таалагдсан стандартыг нийлүүлэх гэдэг юм бол бид бүтэхгүй. Ази Европын дунд байдаг учраас тэр нь манай орон нутгийн дотоодын аялагчдын маань стандарт яг юу үсэж байгаа. Нэг л шаардлага тавьж байгаа. Би бол одоо төрийн бус байгууллагуудтайгаа хамтдаг юм. Хүн дүүлчилж байгаа юм шиг ихлээд дүүлчилдэг болчих. Нэг хоёрдугаарт одоо ямар ч хоол идсэн ариун цэврийн байгууламж зөцснэг сิจгэлгүйгээр цэвэрхэн байдаг энэ төвшөнд очих тах юм. Тэгээд энэ төвшнгөө бид дэвшлүүлж чадах юм бол цаашдаа хүнийхээ тоо тогтмолжуулъя гэх төрөн хэлээд байгаа дөрөн улирлын аялал жуулчлал авдаг бол. Дагингууд боловсруучны асуудал ярина. Инхээр бид нар одоо цаашдаа Монгол улсын аялал жуулчлалын төр операторын гайд болгон таван хэлээр ярьдаг байх хэрэгтэй. Нэгдүгээрт одоо хэл орчмын аялал жуулчлал гэдэг нь орсоор ярьдаг байх хэрэгтэй. Хятадаар ярьдаг байх. За хамгийн томоохон ирж байгаа Солонгос байна, Япон байна бид нар. Тэгээд англи хэл байна. Гэх мэтлэн бид ингэж нэг хүн ам цөөтө учраас бид өөрсдөө чадвартай цөөн боловсон хүчнтэй байж энэ даацыг бид давж гардаг бол. Дээр нь сая ярьлаа бид нар мэдээлэл хоорондоо солилцоод ямар алдаа юунд гарваа? Юунаас болж юм? Үнэхээр бидний дид үтсээс болж юм. Үнэхээр болохгүй байна. Өнөөдөр аялал жуулчлал дээр одоо сая бид нар Японы аялал жуулчлалын үзэгсэнд оролцоод ирэхэд сая ган түмрийн хэлээд улаан өдөө энэ бүс нутгийн аялал жуулчлагч хүмүүс дамжаад Монгол руу ороод ирье. Тэгсэн чинь нэг асуудал дээр очиод унлаа. Улаан өдөөс Улаанбаатар руу чих автозамын найдвартай аюулгүй байдлаар нэгдүгээр шаардлага хангахгүй байна мөн. Хоёрдугаар буруу үйлдэлтэй машинууд яваад одоо яг бүр жуулчдын аюулгүй байдлаар Монгол улс баталгаа гаргаж өгөхгүй байна. Ингээд цаашид энэ дээр яг Монголын тал ямар байр суурьтай байгаа юм бэ гэж шинжил. Гэтэл бид олон улсын одоо үүргээр хүлээсэн хим хэмжээ мөрдөгдөх хичнээн одоо манаас олж их биш мөртлөө одоо зам тээврийн одоо буруу зүй өрүүлтэй гэж бидний ярьдгаас болоод жуулчдын аюулгүй байдлын баталгаа өгөхөд хүндрэлүүлж чинь. Та ганд өмөр хамгийн гол зүйл бол жуулчд аялан очдог газар. Тэр Монголд бол нэг хэсэг нь бол жишээлбэл хөвсгөлийн баруун хэрэг гэхэд хажуутлынхаа хүмүүсүүдийг сонсох хэмжээний баазууд нэгтцсэн байна. А гэтэл өөр нэг тусгай хамгаалалтаа нүцгцөчхоор бараг 10-20 км-ийн зайтай газрууд байна. Тус бүрдээ үйлчлэгэний ямар стандарт, ямар чиглэлийг барих вэ гэдэг зүйл байгаа. Би зөвхөн дэлхийд дээр ийм орон нутгийн баазаараа хамгийн хүчтэй байдаг Африкийн орнууд байна л. Намибийн жишээлбэл жуулчны баазууд нэг өдрийн $300-аас буудаггүй. Үндсэн шалтгаан тэнд гайхалтай үйлчлэгээдээ биш, харин тэнд очиж байгаа хүмүүс өөрөө яг деважнт байгаа юм шиг гэх юм уу, зөвхөн заан хажууд нь хөрж ирдэг тийм орчин сэтгэл зарж байгаа бизнес. Тэгэхээр тэр сэтгэлийг нь баталгаатай үйлдэл үү. Тэрнээс ш өмнө нь хашаа байгаад юм уу хог байвал бид $300 зарж чадахгүй. Тэгэхээр тэр бүс нутаг, тэр тусгай хамгаалалтаа нутаг эсвэл тэр аймаг ямар төрлийн аялал жуулчлалыг хаана хөгжүүлэх гэдэг нь ихэр орон зайн төлөвтийг энэ тэмүүлэлтэнд хамт хөгж гаргаж ирж тамиар юм шиг байна. Тэгэд тэр нь тус тусдаа зах зээлийн ерөөсө 3 чиглэл байгаа. Хямд зах зээл өршөлтөн дээр сулгуурладаг, маш аль болох хямдыг сонгож аялдаг. Хоёрхан тусгай зах зээл та мороор явна, би алах нь. Гурав дахь нь лакшери буюу дээд зэрэглэл. Энэ гурваас хаашаа зайлахгүй. Тэгэхээр энэ гурав аль бүс нутагт хөгжихингээд энэ гурван онцлог дээрээ үйлчлэгээний стандарт тэр бааз үйлчлэгээ гэдэг юм чи өөр байна. Ер нь бид нар энэ аялал жуулчлалын салбарт техник технологийн дэвшлиг яаж хэрэгжүүлэх юм? Өвөл одоо энэ олон дэлхийн даяар гарч ирж байгаа зүйлүүдийг яаж нойлын асуудлыг, яаж зам нь халддаг асуудлуудыг хаанаас технологиудыг экспортлох юм? Хаанаас дижитал технологиудын дагуух одоо зам тээврийн асуудлуудыг шийдэх юм? Монгол улс цаашдаа дандаа прогондоо явахгүй шүү дээ. Тэр энэ нэгдүгээр асуудал. За хоёрдугаар асуудал нь юу вэ гэхээр ерөөсө бусад салбаруудаа аялал жуулчлалыг тэдний давуу талыг аялал жуулчлалд яаж мөнгө болгож инновац хийж шингээх вэ гэдэг. Тэнд соёлынхан маш олон сонирхолтой креативүүдэд хийгээд байдаг, кино хийгээд байдаг, хүн амтлаг нь яваад байдаг. Эсвэл бид нар энийг яаж туризмтэй хийх юм? Өнөөдөр виртуал туризм гэж захийн нэг хятад хүн нүдэндээ юм зүүгээл өөрөө байж байгаа газраасаа ёлын ам руу юм уу хонгорын эс рүү аялаад явж байгааг л дижиталаар хараад ирж байна. Тэгвэл тэнд бодитогоор явагдах зүйлийг энтэй юугаар яаж ялгах юм гэдэг шиг энэ зүйлүүдийг бусад салбаруудын олд дамжууд яг энэ ялгааг хоолны технологийнхан. Заавал бид нар Японы хоолыг дуурайх албагүй. Монголын онцлогтой бол соёлынхан. Дээрэс нь билег дурсгал юмныхан, энэ дижитал IT-ийнхэн. Энийг аялжуулчлал өөртөө хамж авчирч инновац болгож зах зээл рүү гаргах арга зам нь аялжуулалт. Саяны энэ одоо гурван зах зээлийн онцлог дээр гарах вэ гэдэг зүйл байна. Тэгээ энтэй холбоотой зүгээр нэг менежментийн шийдэл бол бас юу яж болох вэ гэхээр бусад улс орны зүйлүүдийг харахад зарим газруудыг шууд хувийн имшил юм уу шалгуурыг нь хангасан тодорхой төрийн босго мэрэгжлийн байгууллагад менежментийг хэрхийг нь өгдөг.
Түр заавал хинтэд тэрийг зарж явж ямар хэрэгтэй юм бэ? Жишээл хустаа бол нэг л жишээ ахгүй. Хустаа бол өөрөө төр оролцохгүйгээр хустаа траст гэдэг байгуул төрийн бас байгууллага өөрөө менежмент хийгээд ажилчлуулаад дамжуулаад орлогоо олоод байгалаа хамгаалаад судалгаагаа хийж байгаа газар. Ийм газар ганцхан хустаад байх албагүй. Би зөвхөн байгаль дээр ярьж байгаа биш, бусад газрууд нэг ч. Тэгээд тэр хинтэд жишээлбэл ажилчлуулчлын эргэлтийн бүс болно гэдгийг улс төрийн ямар нэгэн эрх ашиг орж дарга зэргийн өөрчлөлтгүйгээр дубаа хөгдсөн үндсэн менежмент тэнд байгаа. Тэр бүс нутгийг хариуцсан менежер нь бол улс төрийн нөлөөлөөр сонгогддог биш. Яг 8 жилдээ ихтэй дараа нь энийг ийм болгоно гэдэг зүйлээр компани засаглал хийж байгаа юм шиг менежментиг оруулж ирж хийдэг зүйл ажиллагаа. Тэгэл төртөгөө гэрээ хийгээд орон зайг зардгийн бол тэр орон зайг яах юм бэ? Бид нар Япончуудад зарах гэж би Японы мэдрэмжийг ойлгохгүйгээр хийхэд маш хүнд байхгүй. Тийм учраас Японы компанитай хамтраад энийг л яг ажилчлуулаар хөгжүүлнэ гэж байгаа бол тэрэн дээр нь бид нар менежментиг яаж Япончуулчд хийдэг зүйл хийгээг байгааг явуулах хэрэгтэй. Бид энэ орон зайг хангаж чадахгүй байгаа учраас гадаадын Монголд үйл ажиллагаа явуулж байгаа компаниуд орж ирээд хамгийн өндөр үнэтэйгээр аялыг зарна. Монголчууд нь хайжуултанд булаацалтаа л байна. Тэгэл хэн ч очихгүй дуусна. А хувийн хвшилдэл нөөц боломж байна уу? Төрөөс бас бодлогоор тодорхой дэмжих. Ерөөсөөр дүрэн манай хүмүүсүүд хэлсэн. Хувийн хвшил Монголын аялалжуулалтын үйл ажиллагааг ерөнхийдөө тодорхойлж ирсэн. Тэгэхээр төрөөс бид юу хүсэж байгаа вэхээр ерөөсөөр нэгдүгээрт энэ дид бүтцийн төр хангаад өгчөө. Хоёрдугаар саяны барьж байгаа төр үндэсний эрх ашиг стандартыг нь тавиад өгчөө. Гуравт ямар чиглэл рүү цаашдаа энэ бусад явахын тэрлүүн хувийн хвшил чиглүүлсэн бизнесийн үйл ажиллагааг явуулаад гэж байгаа. Операцийн бид нар хиймээр байгаа хөөхгүй. Орол. За амлын доктор. За тэгэхээр ер нь бол ингэж байгаа юм л да. Манад яг одоо орон нутагт аялал жуулчлалын гол төвшөс газрууд байна уу гэвэл тэнд л байгаа. А тэнд хүлээн авах хүчин чадал маань өндөр байна уу гэхэлэр хүртээмжтэй биш байгаа. Үүн дээр нэг хоёр асуудал байгаа. Нэгдүгээр стандарт гэдэг зүйл хитрхийн хатуу, хитрхийн нийт юм байгаа байгаа учраас энэ стандартууд маань өөрөө Монголын аялал жуулчлалыг өнөөдрийн түвшинд зогсонгүй байдалд оруулчихсан юм шиг. Энэ маань юутай холбоотой вэ гэхэлэр бүх гэр баазуудад яг адилхан стандарт мөрдүүлсэн учраас хөвсгөлдөж, говьтж хаанч очисон гэсэн бүр баг худалчмын бааз дотор төөрхөр болчиход байгаа. Уул нь бол үйлчлэгээний нийтлэг стандартууд нь байдаг. Тэр хүн гэрээ хойш нь харуулж байна уу, урагш нь харуулж байна уу, тэр шар байна уу, цагаан байна уу гэдг нь бол чухал биш байна. Тэгэхээр энэ стандартыг бид нар бол маш сайн бодолцох хэрэгтэй. Энэ олон хувилбарт стандартууд. За дараагийн нэг зүйл нь бол энэ жуулчны баазууд хүчин чадал тухайн одоо нэг зорих газарт очиод хүчин чадлын нэмий гэхлээр юу ядгүү гэхлээр гол зүйл нь ерөөсөө л нөгөө баазынхын тоог л нэмээд идэг. А гэтэл уул нь бол дондог гэдэг хүний бааз өөрөө хүчин чадлаа нэмээд 100-200 хүн хүлээж авах боломжтой байх тусмаа өрсөлдөх боломж бүтээгдэхүүнээс олж авах орлогын хэмжээ нэмэгдэх ёстой байтал дондог гэдэг хүний хүчин чадлыг нэмэгдүүлэхгүйгээр хажууд нь бат бүх хүмүүс тавьчихад өгчтэй. Тийм учраас л хөвсгөл нуурын баруун эрэг өнөөдөр яг Монголын аялал жуулчлалын нүүр царайг тодорхойлж байгаа шигээ тийм л байдалтай болчиход байгаа хэрэг. Яг Монголыг үзье гэвэл баруун эрэгт нь очиж байна. А тэн Монголын аялал жуулчлалын одоо тэ болохгүй байгаа байдлыг үзье гэвэл баруун эрэгт нь очиж байна гэсэн үг. Тэгэхээр бид нэр стандарт дээр бодолцох хэрэгтэй. Дараагийн нэг зүйл нь бол бид нэр жуулчны баазын хүчин чадлыг яаж нэмэгдүүлэх вэ? Монгол гэр сууц гэдэг бол тухайн Монголыг зорж ирж байгаа хүмүүсийн хонхыг үзэж үзэх одоо нэг зорилготой гэр сууц бол мөн боловч а яг бүх хэрэгцээг нь хангах сууц мөн үү гэвэл биш байхгүй. Тэгэхээр бид нэр энэ дээрээ л сайн анхааралтай таамагласан. За нэг заавал тодруулахгүй болохгүй. Аялал жуулчны бизнес талаасаа бол энэ бас биш юм. Монголын аялал жуулчлалд ерөөсөө жуулчны баазын тоог нэмэх, орны тоог нэмэх нэг жуулчны компани 100 мянган жуулчин авах нь чухал биш байхгүй юу? Инхээр л алдаа руу явна эдийн засгийн хувьд. Өөрөлдөлд Монгол өөрөө маш массвийн биш. Тайландд бол тэгж болно. Монгол бол мобилити. Жишээлбэл та бодолт 10 гэртэй байж хагаад 20 гэртэй болчоод 100 тэр чигээрээ зогсон. Тэр хэрэг зардал байхгүй юу? Тэр хэрээр externality гэж ярьдаг зүйлүүд байхгүй юу? Бишээ, Монголын аялал жуулч нэг жуулчны компани 100 мянгаыг авахд биш. Мянгаыг аваад 1000-аас олох ашгийнхаа хэмжээг эдийн засгийн optimizing гэж ярьдаг. Өөрөлдөл тэр үр ашгийг нь нэмэгдүүлэх явдал чухал. А жуулчны баазуудын хувьд яс ялгаа байхгүй. Тоог нь нэмж юм уу? Үйл ажиллагааг нь өргөтгөж явах юм бол манай аялал жуулчлалын өөрийн өрсөлдөх чадвар нэг компанидэр очиж байгаа цэвэр ашгийн хэмжээ шууд багасна. Дээрээс нь юу вэ? Бид нэр одоо нэг саяг ингээд ярьсаар хагаад ажиллаа одоо хариуцсан одоо үе үеийн хүмүүс нь одоо дутуу хийгээд хувийн хвшил авч явдаг юм чинь заавал төр оролцоо яадаг гэдгээс болоод алтчихад байна. Энэ дээр одоо парето үр ашиг гэдэг нь процент байна. Альва юмны одоо 80-20% гэж харьцаа.
бид эхний ээлжинд яаж хийгээд сая дээр хүрэх ёстой. Сая дээр хүрсний дараа аянда тал нь 20% төрөлжөөд нийт аялал жуулчлалын хамгийн үнэтэй аяллаа зардаг руу очиж чинь. Тэгэр үед одоо 200 мянган жуулчин авж байгаа үнэтэй аяллахын одоо нэг жуулчнаас 1000 биш 2000 3000 доллар аваа явчих. За 80% дээр байгаа аялал жуулчлал дээр явах жуулчдад яах вэ гэхээр дундаж ба дундаас дэжсэн залтыг бид хангаж өгчөөж энэ салбар хөгжих юм. Төрөн одоо хилээд бид нар нөгөө хүм бид нар үндсэн үйлэн дээр бол төрийн зохицуулалтын эзэн засгийн байна гэсэн залттай байгаа үндсэн үйлэн дээр. А гэтэл бид нар бүх юма төр хувийн хвшил хийнэ гэж хөгжцсөн орны моделийг авчирч бас бид нар олон эзэн засгийн салбараа хоош нь татаад байгаа. Өнөөдөр одоо ган төмөр байна манай аялал жуулчлалын холбоонууд байна. Би хэлсэтэй 12 сарын 4 сар нь чуа фул байж байгаа хөрөнгө оруулалтын үр өгөөж гэдэг чинь хувийн хвшил даагаад явах юу салбар биш байхгүй. Энэ чинь тийм хөрөнгө оруулалт биш буцаад арахаар. А тийм учраас би төр энэ аялал жуулчлалын салбартаагаа түншлэр явах хэрэгтэй юм байна. Хүмүүсийн төр сургаж өгье. Стандартын тогтоо хүмүүстээр нөхөргий дээр ногоон зээлэр энэ хүмүүсийг хөлдөөр тэнцвэл босдог болтол нь бид төр хүүгийн татаас үгий гэж байгаа. Ягагт бол одоо Монголын эдийн засаг шууд хөрөнгө оруулалт өгч чадахгүй гол арилжааны банкуд нь их үсрээ авдаг. Арилжааны банкуудын их үсрийг мөнгөний аваад зөрүүгийн төр төлчгөр энэ 9% хүүтэй зээл аж ахуйн нэгжүүд очихоор ер нь жоохон 3-4 жил би тасралтгүй энэ бодлого хадгалж чадвал бус чинь гэж харж байгаа. За энэний үр дүнд юу вэ гэхээр аялал жуулчлалын компаниудаа одоо дэмжиэд байна. Хэдэн баригдсан зочдлуудлаа хэдэн том компаниа дэмжинэ гэдэг одоо хардлт ард иргэдээс ирж байгаа. Цааштай ч юм байна. А эндээс тайлбар юу гэхээр сая хэллээ 13 салбарын хүнд нэг аялал жуулчны орсон мөнгө хуваагдж байна бидний. Тийм учраас бид нар энэ аялал жуулчлалын салбарт өрөвтө томоохон урт хугацааны тэгтээ орчин үеийн ноу хауг нэвтрүүлэх талаар нь төр дэмжих хэрэгтэй. Тийм учраас энэ ногоон зээлийг одоо Монгол Улсын Засгийн газар цааш хэмжээд явах бах энэний хүрээндээ бид босох хэрэгтэй. Яг л 8 сар нь баг хагсын хагас дүүргэлттэй байгаа аялал жуулчлалын салбарыг бид нар 4 сар фул тайм ажилуулчаад дээрээс нь өндөр хүлээлт үүсгээд хувийн хвшил нь энэ ингээд аваа явах хэрэгтэй гэж бол хувийн хвшилтэй остыг шахаж болохгүй. Энэ эдийн засаг өрөгжжээж 11 жуулчин ирэхэд 13 төрлийн салбарын юм энэ арилжаанд оролцдог учраас бид төр дэмжиж тодорхой төвшөнд нь хүргээд за одоо энэ тодорхой төвшөнд хүрлээ. За одоо хувийн хвшил жинхэнэ ажлаа аваад яв бид хангалттай боллоо гэж. За дээр нь дахиад бидэнд байгаа нэг хүндрэл болохоор бид цөөхөн хүн амтай тархаа бутархаа том газар нутгад бас. Хүсэн зүсэгүүд агаарын болон автозамын тээвэр дээр бид аялал жуулчлалыг хөгжүүлэхийн тулд одоо хоосон суудлын дээр нь татаас өгдөгч юм аялал жуулчлалын татвар бий болгоод тэр татвараараа энэ салбарт зайлшгүй эдис болсон секторт татаас өгж өвжөөж бид тодорхой тоонд хүрдэж л болсон. Тэгэхгүй бол өнөөдөр ганц төмөр ганцаараа нэлээ юм хийлээ. Гэтэл цаг агаар яадаг үлээ бид нар. Онгоц нисгээ байцлаг ингүүт бүх жуулчт нь кэнслтэнгууд. За тэр бидний бас нэг хүндрэл байна. Бид нөгөө шинжлэх ухаан аюулгүй байдал жуулчдын амь наст Монгол ус баталгаа гаргаж байгаа. Гэтэл бид нар нэг хинэггүй замбраагүйгээс оож нэг тарван тахал гарахад бид аялал жуулчдын салбарт ямар нөлөө бол тэгэнгүүт нислэг цуслагдхад ямар хүндрэл үүсв. Баян-Өлгий Улаангийн баатрын нислэг цуслагдсан төдийгүй тэр хүмүүсийн дамжин транзит дараа дараагийн нислэг дээр одоо хүндрэл үүсэнгүүт нөгөө хамаг ачааг нуруундаа авч явж байгаад хувийн хвшил чинь автоматар алдагдл хүлээгээл ингээ явчихад байгаа. Тэгэхээр бид нар одоо зөв ойлголцоод үнэхээр бид бүх шатнд стандарт норм норматива өөрчлөөд энэний ард хүрэх ёстой гэж зөрөө. Дээрэс нь манай зөвхөн ган төмрийн хэлснээр одоо аялал жуулчлалын компаниуд мөн бодлогын хувьд чанарын хувьд нэгдэж нийлж томрох хэрэгтэй. Тухайл бол аялал жуулчлалын татвар ямар хүрээнд үйлчлэх ёстой гэсэн үг вэ? Уг нь одоо субъектүүд дээр тавьсан. Нийслэлийн үйлчлэгээний 1% чинь одоо аялал жуулчлалаа одоо дэмжигд гээд бид нэг их туршаад зарцуулна гэсэн ирнэ. Одоогоор яг аль биесээр хот руу олцоод байгаа. Тэгэхээр энэ дээр бол одоо хувийн хвшлүүд байна, бусад албадуудын хийж байгаа зан нийтдээ аялал жуулчлалын нийт үйлчлэгэн дээр 1% татвар улс орон дээр бий болгочихё. Энэ татврын цугласан мөнгөөр буцаагаад аялал жуулчлалын салбаруудаа дэмжиё. Яавал бид 4 өлөлтөө болох юм. За дээр нь хамгийн гол хүндрэл агарын тээвэрлэгчүүд байна. Бид үнэхээр өршөлдөөнний хувьд бол одоо мят тэр үн буулгаад ингээд алдагд түлэх гээд байгаа бол тэр алдагдлын тэр татаа заасан санхүүжүүлдэг. Тэгээд ор хоногөө дүүргээд ингээд олон талын одоо оролцоо багч гисэн бид энэ чухал байна. Тэгвэл миний оролцоо бага юм чинь за ингийн юм чинь гээд хоошоо хайчих юм. Бүх эрсдлийг үүрнэ гэж байгаа юм биш.
тэгэл бол дийлэхгүй. А мэдээж бид нар ганцхан хувийн ижлийн оролцоог менежмент хийхэд нэгдүгээр тангаж өгье. Хоёрдугаар та сонсож байгаа хэрэг энэ аялжуулалт гэдэг юм ярьж ах үед хүмүүс аль салбарыг яг оруулах уу гэдэг дээр бас зөрүүтэй байгаа даа. Төрүүн дорж огш нэг зүйл хэллээ. Аялжуулалтын шууд оролцоод салбар тед гэд нэг тоо дэмжигч гэд. А хэрэв 13 салбар үнэхээр аялжуулалтын өгөөжийг хүртэж байгаа бол тед тэр болгоноос татварын авч тэдгэрийг аялжуулалтын дэмжигч салбарууд гэж бүр тодорхойлж хагаад нэг бодлогоор явуулах хэрэгтэй. Эсвэл төр операторыг аялжуулах зорчт бодол хоёроор хангаж байгаа бол зөвхөн тэр өрөөнд байж байгаа асуудал шал өөр болчих жоо. Ингээд би сайдын хэлсэн дээр гол тэр сайн хэлээд байгаа зүйл нь юу нөхөхөд бид нар хувь төрийн үйл ажиллагааны зүйлүүдийг хийхдээ манад аялжуулагч өөр өөр газар өөр өөр ялгаатай төрчлөө шүү дээ. Асуудлууд нь газар болгонд өөр байна. Тэгээ тэр болгондууд шийдэх механизмыг хийхдээ хувийн хөвшлийн бас оролцоог нэмэгдүүлэх замаар менежментийн хувьд эрсдлийг болоод мэдээж хэрэг бүгдийн хувийн хөвшил үүрэхгүй л дээ. Энэ ажлыг бол хамтарч хийхэд бэлэн байгаамаа л гэсэн зүйл ярьж байгаа. За мөн шансан. Дэд төцийн салбарын хувьд бол аяжуулчлыг одоо хөгжүүлэхэд чадвахын хувьд бол сүлжээ төлөвлөлттэй энэ дээр бол чадвахтай байна гэж үзэж байна. Тэгээд 2020 он гэхэд бол Монгол Улаанбаатар хот 21 аймагт одоо хатуучлалт авцамаар холбогдно. А цаашид сумдуудыг одоо хэм төртөктө авцамаар холбох одоо энэ төслийн судалгааны ажлууд бол манай дээр хийгдэж байна. А агарын тээвэр болон автээврийн байгууллагуудын чадвахыг дэвшүүлэх өрсөлдөх чадварыг дэвшүүлэх асуудал бол хамгийн одоо нэг тэргүнд одоо яригдах асуудал байгаа. Агарын тээврийн компаниудын өрсөлдөх чадварыг дэвшүүлэхгүй байх тохиолдолд агарын тээврийн үнийг бууруулах тал дээр бол нэлээд асуудалтай. Тэгэхээр одоо нөгөө сайдын одоо хэлж байгаагаар төрөөс одоо татаа солих энэ эргэцүүн зохицуултыг бол бий болгох нэг тэргүүний шаардлагатай. А мөн авт тээвэр, агарын тээвэр, төмөр замын үйлчлэгийн багц үйлчлэгээнүүдийг бий болгох одоо аялал жуулчлалын операторуудтай ингээд багц үйлчлэгийг одоо бий болгох нь аялал жуулчлалын одоо үйлчлэгээ үн өртөг тээврийн байгууллагуудын үнийг бууруулах бас нэг юм нөхцөл боломжийг бий олох юмаа л гэж үзэж байна. За тэмүүлэгч бид нар бас нэг аялал жуулчлалын салбарыг зөвхөн одоо юу гэдэг өнөөдрийн тэр байгаа аялал жуулчлалын одоо тэр баазууд гэдэг юм уу гэр кампууд гэдэг юм эдгээр бол төсөлж хармаар юм шиг байна. А гэтэл дэлхий дээр бол жишээ нь одоо юу гэдэг Африкийн Танзан, Кениач гэдэг юм уу те бид нар сафари аяллууд, тансаг чиглэлийн аяллууд гэдэг юм уу те бид нар энд ч $50 өртөгтэй гэр баазыг борлуулах гэж худалдах гэж явж ирснаас илүү $500 өртөгтэй өөрсдийн эко аялал жуулчлалыг хөгжүүлэхүү гэдэг бол бас бодлогын тэргүүлэх салбар болчиход байна. А ер нь бол зүгээр аялал жуулчлалын салбар гэдэг маань түрүү хэлсэнчлэн ер нь тухайн тэр Монголыг зорж ирж байгаа жуулчд тухайн тэр үйлчлүүлэгчд бид нар бол сэтгэл ханамжийг борлуулж байгаа асуудал болчихж байгаа. Тэр хүн сэтгэл ханамж хэр байх вэ? А Монголыг зорж ирж байгаа нийт дийлэнх жуулчдын маань олон сая төгрөөр хэлсэн судалгаагаар 70 орчим хувь нь бол Монголын тэр онгон байгаль дээрэс нь бол нүүдлийн мал аж ахуй гэдэг зүйлийг сонирхож ирж байна. Өв соёлыг сонирхож ирж байна. А энэ маань бол нэг хэн үгээр тайлбарч хэлэхэд эко гэдэг зүйл болчихж байгаа. Монголыг ерөөсөө хайх, Монголыг брендинг үүсгэх, Монголыг дэлхийд таниулах гол түлхүүр үг бол эко байна. Тэгэхээр бидний одоо аялал жуулчлалын гол бодлогын маань цаашдын урт хугацааны суур бодлого бол эко туризм дээр хөгжих ийм боломж болцоо бол байшгүй гэдэг зүйл байна. А энийг би зүгээр дэлхийд одоо хамгийн сайн хөгжүүлж байгаа улс орнууд бол сая энэ Африкийн улс орнууд байна. Дээрээс нь Япон бол энэ дээр бас сая сүүлийн жилүүдэд маш том одоо эко туризмын шинжилгээг бол хийжлээ. Тухайн энэ төр олон улсын байгууллага одоо төрийн бас байгууллагуудтай хамтарч хийж энийг бол төрөлжүүлэх яг энэ эко туризмын чиглэлээр аялал жуулчлалын нэр төрөл брэнд бүтээгдэхүүнийг үүсгэх талаар бол одоо өөрсдийн ажлыг хийж байна. А давхар эко туризм хөгжснөөр энэ зөвхөн эдийн засгийн ашигаас гадна энэ ч бол бид нар давхар байгаль орчныг хамгаалах ажлуудаа бол давхар хийж байна. Японы нэг жишээ юм да. Жишээ нь тэнд одоо халим ажиглагчдын холбоо гэж байна. Дээрээс нь одоо юу гэдэг эко аялагчдын холбоо ч гэдэг юм уу. Энэ хоёр холбоо гэхэд зөвхөн Японд бий болж байгаа эко туризмын дийлэнх хувийг бол бүрдүүлж шүү гэдэг асуудал ярьж байгаа. А сая бид нар ярьдаг хустай төрөний тэр одоо тах ажиглах асуудлаар чинь одоо эко туризмыг хөгжүүлж болж байна. Цаашид одоо юу гэдэг тухайн тэр сарлаг байдаг юм уу, хавтгай байдаг юм уу, өөрсдийн онцлогт нийцсэн ан амтан эсвэл байгаль орчин тухайн тэр газар нутгийн онцлогт нийцсэн аялал жуулчлалыг бол хөгжүүлэх боломж олцвол зөндөө байна. Юу нөлөө бид нар одоо Монгол улс маань бол байгалийн болоод тусгай хамгаалалтаа дархан цаас газруудтай байлээ тий. Энийг ашиглаж бол тухайн бүс нутагт өөр өөр төслүүдийг хэрэгжүүлэх тухайн тэр одоо югдгийн эко туризмыг хөгжүүлж байгаа аж ахуй нэгжүүдэд төрөөс тодорхой урамшуул дэмжлэг үзүүлдэг тухайн тэр эко туризм дэмжиж байгаа аялал жуулчлалын компаниудыг шагнаж урамшуулдаг байвал энэ бол бидний аялал жуулчлалыг харах өнцг маань бол илүү өргөн том цар хүрээнд очих болол гэсэн тийм бодолтой. За дорж гэдэмч энэ аялал жуулчлал Монгол
одоо сая үүсэж байгаа биш л дээ. Та нар бол мэдж байгаа их Монгол улсын үед бол Марко Поло, Ромын Папын төлөөлөл Монголд бол ажиллажээс. Энэ бол Монголын өртөө бий болж байгаа. Тэгэхээр бол тухайн үедээ бол тархны зам одоо Монголын их гүрний оруулсан зам хувь нэмэр маш их бий. Цайны ээ зам гэж байна. Тэгэхээр бол яг хэв гэвэл энэ гурван улсын эдийн засгийн хордолд бол аялал жуулчлалын салбар бол нэгэн томоохон одоо анхааралд бол байгаа. Эндээс олсон 32 төсөл бай. 32 төсөл. Энд гэлээ гэхдээ зөвхөн 13 дэд бүтцийн 13 төслөөс 7 нь бол Монгол талбайтай байгаа. Тэгэхээр бид яагаад вэ гэвэл энэ торгоны зам, цайны зам дагуулчих юм бол нийтлэг соёл бий болсон байх нь шүү дээ. Тэг хятад, орсууд, монголууд бол хамтраад энэ аялыг хийж байсан. Цайг бол хятадаас монголоор дамжуулаад орос, европ руу гаргаж байсан. Торгыг бол энтхэг хятадаас бол монголоор дамжуулаад тийшээ гаргаж байсан. Тэгэхээр бол энд брэнд бүтээгдэхүүн нуугдчих байгаа байхгүй юу? Ягаад гэвэл цайны замаар аялъя монгол хий. А торгоны замаар бол аялъя. Тэгэхээр бол энийг энэ хоёр том өрөнтэйгээ хамтраад тийм шин брэнд бүтээгдэхүүнийг бол бий болгох хэрэгтэй. Нөгөө талаас бол би сая ярилаа. Ерөөсөө энэ төрийн оролцоо Монголын эдийн засгт их байгаа учраас бол Монгол бол хөгжихгүй байна. Та нар аваад үзэл л да. Ус бол урсгад бол тэнд хинч шууд ухч өгдөггүй. Ус бол өөрөө шуудаг ол явчихдаг. Эдийн засаг бол яах вэ гэвэл энэ гадрал дараа явах ёстой. Тэнд хаана зад тавьж яах ус. Тэнд юм Алан басах гэнэ шүү дээ. Ийм учраас бол төрийн оролцоог бол аль болох басах. Би дайж бол хөгжгөл дээ тий. Энэ орон нутгата суурилсан тэр одоо Шинжаа уугралтай хилсэн нутаг байна, Туваатай хилсэн байна. Энэ зүүн тийшээ одоо Хятадын Өвөр Монголуудаа хилсэн. Энэ ойролцоо бол хөгжөөд явгуул дээ. Тэнт цаад битэхи гагцгүй дэд үтсийн хөрөнгө оруулалтгийнхт бол тэрээс бол анхаар. За мөнхөт За хотын аялал жуулчлалыг хөгжүүлэхэд бол бид бас анхаарах ёстой. Яах вэ гэвэл Азийн орнууд одоо эдийн засгийн хямралд орсон бий. Яагаад вэ гэвэл их аялагчид гадагшаа явсан учраас валюта гадагшаа гаргаж явуулсан. Манайхад энэ хандлага бол бас гадагшаа аялагчид их болчих. Манайх чинь бол ханш валюта бол багтаа олсооч үйдэ. Нөгөө талаас одоо гаднаас манайхыг зөлж илж байгаа хүн бүхнийг бол аялагчид биш ээ. Ягаад гэвэл манайхаас мөнгө олох гэж ирж байгаа цагаачд байна. А манай бизнесийн байгууллагад ирж ажиллаж мөнгө олж байгаа авто төр зүрийн ажилчид байна. Манайх бол энд оруулаад байна. Энэ одоо аялагчид гэж. Энийг салгах хэрэгтэй. Салгаж. За. Бид бол гаднаас мөнгө бидний төх улсуудыг цуглуулах ёстой шүү дээ. Энэ талаас нь бол тооцоог бол нэгэн гарах гэвэл бол манай статистик бол уруу гаргаад байна. За мөнгөт. Манай аялалчлалыг хөгжүүлэхэд бидэнд нөөц байна гэвэл агүй их нөөц байгаа л да. Гэхдээ яг аль нөөцөөс нь эхлэх үү? Яг энэ нөөцийг эхлэхэд бид нэр бэлэн байгаа вэ гэдэг жижиг зүйлүүдээс эхлээд л жоохон бид нар бадмаар хэвшинэгдэд өдөө. За Гантмар дараг амглан доктор энэ төрөл аюу сайн гэж өнөөдөр Карманда $20,000 Кармадад ирсэн жуулчин $1,000 буцаагаал аваа явчихчих шиг тийм. Тэгэхээр энэ тохиолдолд биднэрт хамгийн тодорхой өгөөжийг нэмэгдүүлэх боломж юу байв нүг гэхээр бас яг энэ зүйл дээр бид нар ажиллах хэрэгтэй болчихж байгаа байхгүй. За энэ дээр жишээ сай сайд ярд тэ бид нарын тэр үйлчлэгэний чанар а хоёрдугаарт нь эргүүлээ бид нар тэр улсуудад бид нар нэгэнд аялжуулах гэдэг чинь хүн сэтгэгдэл мэдрэмж таатай орчин уур амьсгал зарж байгаа учраас бид нар энэ зүйлийг бид нар хэрхэн яаж зарах вэ хэрхэн яаж хүнд хүрэх вэ гэдэг асуудлуудыг бид нар ярина л та. А эсэргээрээ бас нөгөө талд эргээд бид нэр яг ийм зүйл дээр ингэдэг байхгүй. Үйлчлэгээний чанар бид нар айгүй муу. Манай үйлчлэгээний чанар өндөр түвшинд төрөхтэй, олон улсын түвшинд төрөхтэй гэхлээр за яг аль олон улсын түвшин те? Яг үйлчлэгэн дээр яг юу нь болохгүй байгаа даа. Гүтгүй. Ер нь л манай үйлчлэгээ өөртөө муу штэ. Гэхдээ ингээл яриад эхэлдэг байхгүй. Тэгэхээр эн чин бид нар бас ингээд өөрөө өөртөө дотооддоо жишэлэх юм бол бие бинийгээ ингээд халаад байгаа байхгүй бас нэг талаараа. Яа бас хэмэргүй шүү дээ. Одоо чинь гайгүй нэг үйлчлэж байгаа. Өнөөдөр та жишээлх юм бол 1000 төгрөгөөр юм худалдаж авчаад эргүүлээд 100,000 төгрөгийн юм худалдаж юм уу 100,000 төгрөгийн худалдаа авч байгаа юм шиг ингээд үйлчлэгээ нэхээд ахлаар чинь энд нөгөө үл ойлголцлууд чинь бий болчиход байгаа юм.
Өнөөдөр ингээд танд ингээд алтай айганд 1000 төгрөгийн усыгээд ингээд өгөөд үйлчлэх үү? Эсвэл бол танд аягүй сайхан инээмсэглсэн залуучууд хурж ирээд үйлчлэх үү гэдэг чинь хоёрын харамт л бид нэр ялгаагаар олж харах хэрэгтэй болчиход байгаа юм. Инхийн бол биднэрт бол яг эдийн засгийн өргөжүүдийг дээшлүүлээд явъя, өгөөж нэмэгдүүлээ, тэр аваа буцаж байгаа 1500 долларыг бид нэр буцаагаад энэ зах зээлдээ үлдээчих юм бол одоо байгаа бид нар жуулчин дээр ярих юм бол энэ өгөөч чинь эдийн засгийн тоогоор аюу өндөр болоод ирчих юм боломжтой байгаа хэрэг. Үйлчлэгэн дээр үү штэ. Гадна яг ямар үйлчлэгэний стандарт гэж авах вэ? Монгол. Бидний ансын араа харж байгаа тохиолдолд Монголын ямар үйлчлэгийг дэлхийн стандарт болох вэ гэдгийг заавал бодож явах хэрэгтэй. Жишээл манай бизнесийн одоо баазуудаас ярьж жишээл гэр дотор, нэг гэр дотор хаан саун гэдэг зүйл яг одоо хорхог хийж байгаа юм шигээр тоготоо усан дээр юу тоготоо чулууга халааж агаад хийгээд явж штэ тий. Заавал бид нар японочууд шиг мэдчилгээг бүхийлгээд бас тийм биш байж болно. Тэр бодол өөрөө япон дизайнд л биш болов. Тийм учраас бид нар юу нөхөр тэнцээ зөвхөн Монголын онцлогийг харсан хөөрөгт мэдчилгээгээд тэгээд хажуугаар нь хөөргөө өндөр төвшөнд борлуулдаг хөөргний тухай домог үлгэрүүд аялж үзсэн бүтээгдэхүүн болдог. Энэ нь магадгүй бусад Казахстан метин гэрийг зардаг газрууд руу ийм стандартад тэд нар орохын төлөө явдаг гэж байна. Энчлэн аялж үзлийн үйлчлэгэнд бид нар юг түгээмэл түрүүн сайд ярьсан түгээмэл байдлаар нь авах юм. А бид Монголынхоо онцлог дээр сулгуурсан ямар үйлчлэгийг брэнд буюу дэлхийд бас үйлчлэгээний салбарт экспортлох юм гэдгээ одоо бодлогоор дэмжиж өгч явах хэрэгтэй. Тэгэхгүй бол бүгдийн завчаад байж болохгүй маа л гэсэн санаа. 15 онд л нийслэл аялж үзлийн гадраас хийсэн бас судалгааны үр дүн бид дэжтэй үйлчлэгээний салбаруудаар хамгийн сайн үнэлгээ авсан газар хаана вэ гэсэн малчин айл зочилсон гэдэг. Тэр маань өөрөө юу вэ гэхэлээр яг хүн байгаа байгаагаараа хүнд хандаад үйлчлэх л асуудал яригдсан. Тэгэхээр бид нар чи ингээд за тэр Оросын стандарт, Франц стандарт, Англи үйлчлэгээ гэж, за Япон үйлчлэгээ, Солонгос үйлчлэгээ гэж бүх юмыг базаад нэг болгох гэхэлээр эн чинь ер нь нөгөө олон хотод нэг баг тоглохлоороо амжилт үзүүлдэг гэдэгтэй л адилхан юм болчиход байна. За нэвтрүүлгийн цаг дуусч байна. Эрхэм үзэгчдээ Монголын үндэсний олон нийтийн